За энэ тэрбум мод үндэсний хөдөлгөөн бол өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлах байгаа. Цөлжилт энэ хуурай шилтийн үед Монгол орн түүний дотор ер нь дэлхийн нийтээр энэ уур амьсгалын өөрчлөлтийн үед бол Монгол улсын төрийн тэргүүний хувьд ийм санаачлаг гаргаж ажилласан нь бол бас цаг үе болсон. Монгол улс бол бас нэгдсэн үндэсний байгууллагын гишүүний хувьд хариуцлагатай ийм үйл ажиллагааг олон улсын хэмжээнд урайлж хүн төрөлхтнийг энэ цөлжилт хуурайшлаас сэргийлэхэд одоо их чухал ач холбогдолтой зүйл болсон гэж ингэж улсын хурлын гишүүн гэж бодож байдаг юм аа. Монгол улсын засгийн газраас энэ тэрбум мод хөдөлгөөнийг улс орон даяар өрнүүлэх, иргэд олон нийт тийг оролцуулах, төрийн байгууллагууд олон улсын байгууллагатай хамтарч ажиллахад бас нэлээд одоо бас санаачлагтай ажиллаж ирсэн гэдэг ийм байр суурьтай байна. Ингээд Монгол улсын байгаль орчны сайдаас 2-3 зүйлийг асууя. Энэ тусгай хамгаалалтаа газар нутгийн сав захиргаа гэж одоо Монгол улсын хэмжээнд олон одоо газруудыг бид тусгай хамгаалтанд авж байгаль орчноо хамгаалах, унган төрхийн алдагдуулахын тулд ажиллаж ирсэн. Тухайн сав газрын нутаг хөлийн цэст амьдардаг малчтад бол одоо их нэлээд тулгымц асуудал байна. Тэнд ажиллаж амьдардаг малаа малдаг малчтад одоо тэр газрыг олгох, өвөлжин хаваржааны газрыг олгох, тэнд одоо хадлан бэлчээрээ хамгаалах, малаа тижээх зориултаар бол тодорхой хэмжээний газрыг бол торлож авсан байдаг. Гэтэл энд бол одоо байгаль орчны тухайн сав нутагт ажилладаг захиргааны байгууллагуудаас тэр малчтын өвөлжин хаваржааны газрыг олгох асуудал дээр бас нэлээд одоо асуудал үүсгдэг. Түүнчлэн тухайн сав нутгийн нутагт хадлангийн зориултаар торлж авсан тийм газрыг одоо бас ашиглуулахгүй байх талаар бас нэлээд үл ойлголт үүсчихсэн. Энд бол байгаль орчны сайд энэ асуудлыг би олон удаа тавьсан. Энд бас нааштай шийдвэр гаргаж Ховд аймгийн Манхан, Чандман, Дөргөн сумын нутаг дээр энэ асуудлыг газрын менежментийн төлөвлөгөөнд оруулна гэж шийдсэн. Энэ асуудал одоо ямар шатандаа байна? Одоо энэ талаар бол энэ газрын менежментийн төлөвлөгөөг ингээд батлагдсан байх ёстой. Энэ хэр ямар одоо байдлаар батлагдсан бэ гэдэг асуудал байна. Түүнчлэн энэ олон улсын байгууллага Монгол улсын засгийн газар төсвийн хөрөнгөөр одоо олон ажлуудыг энэ цөлжилтээс хуурайшлаад хамгаалах талаар асуудлууд хийдэг. Энэ усны газрын дарга гэдэг энэ Батбаяр гэдэг нөхөр байдаг. Энэ манай Ховд аймгийн харьяат тэр хүн одоо их санаачлахгүй ажиллаж байгаа гэж бодож байгаа. Тэр төслөх хөтөлбөрүүд ялангуяа энэ хуурайшил цөлжилттэй холбоотой Ховд аймаг руу хийсэн ийм хөрөнгө оруулалт олон улсын байгууллагаас татаж ирсэн хөрөнгө мөнгөний асуудал дээрээс байхгүй байна. Энэ дээр энэ баруун бүс нутаг түүний дотор цөлжилт хуурайшилтын бас гол цэг болсон. Энэ их нууруудын хотхорын одоо айл шав газарт бол энд ямар одоо байр суурьтай байгаа вэ? Түүнчлэн бол энэ их нууруудын айл шав газар Монголын цэвэр усны нөөцийн 70% байдаг энэ бүс нутагт энэ нефтийн өрөмдлөг явуулна гэдэг ийм зөвшөөрлийг Монгол улсын засгийн газраас өгсөн байсан. Тэгээ тодорхой хэмжээгээр энийг хязгаарласан гэд надад уул уурхаан сайдаас албан ёсоор хариу өрүүлсэн. Энэ одоо хязгаарласан асуудал нь яг бодиттой үнэн үү? Ер нь өнөөдөр энэ айл шав газрын тухай хууль түүнчлэн энэ их нууруудын хотхор энэ Монголын цэвэр усны нөөц байдаг энэ газарт энэ нефтийн өрөмдлөг, ашигт малтмын өрөмдлөг явуулахад энэ байгаль орчны яамны зүгээс ямар байр суурь баримталж байна гэдэг талаар нэг хариулт авъя.